Энэ хичээлийн жилд хавар 40,000 гаруй сурагч 12 дугаар ангид төгсөж ихтэйд сургуульд орох аль эсвэл ажил мэргэжил сонгоход хөдөлмөрийн гараагаа эхлэх үедээ шийдэх юм. Харин мэргэжил сонголтод тухайн хүүхдийн хувьд хувь тавилангаас сонгож байгаа эхний шалгуур үзүүлэлтүүд учраас үүнийгээ зөв хийх ёстой гэж албаныхан хэлж байгаа. Харин тэрхүү хүүхдүүд ихэвчлэн мэргэжил сонголтын дээр алддаг. Эргээд амьдралдаа ажлын байргүй байх эсвэл хүссэн ажлаа хийж чадахгүй байх алхам болдог учраас бид өнөөдрийн сурвалжлагыг танд хүргэж байна. Тэд бол 12 дугаар ангийн сурагчид эрх хавар сурагчийн ширээнээс амьдралын их далаад хөл тавьж анхны алхмаа хийн. Ямар ажил мэргэжил сонгох, юу хийх гэд бодож төлөвлөх зүйл их. Бид нийслэлийн 23 болон 1-р сургуулийн 12 дугаар ангийн сурагчдтай уулзсан нь ямар мэргэжил сонгож хэрхэн бэлтгэж байгаа талаараа эдийн засгаар явна гэж бодож байгаа. Ерөнхийдөө бол яагаад? Ер нь гэрийнхэн тэгж зүйлсэн. Яагаад юм ч бодъё гэж үзье. Яагаад ч юм эмчний хаа юу гоё яригдаг. Компьютерийн програм бичих, код бичихээр их сонирхолтой байсан. Тэгээд веб дизайн, аппликейшн дизайн гэдэг сонирхож эхэлсэн. Би өөрийн хувьд бодлороо сонгоогүй. Яагаад? Ээж аав эмчээр явуулна гэдгсэн би тэгээд жоохон шүрхгүй л. Хараахан сонгоогүй. Яагаад? Яг тийм дуртай зүйл одоохондоо олоогүй. Ямар ч гэсэн сэтгэл зүйч эсвэл бизнесийн талаар л гэж бодож байна. Мэргэжлийн хараахан сонгоог байгаа. Яагаад? Харин жоохон дуртай хичээл гэдэг олон янз хичээл байгаа болохоор. Хуульч дотроо эдийн засгчаар явах төлөвлөгөөтэй байгаа. Тий. Тэгээд өөрийн сайн болон муу талуудаа ингээд нэгтгэн дүгнэлтийн үр дүнд мэргэжлээ сонгосон. Сайн мэдгүй байгаа. Гэхдээ нөгөө нэг өөрөө сайн мэдгүй аав ээж нөгөө тусалсан эдийн засгч бол чамд ер нь давуу талтай сөрсөн юм шүү гэдэг. Тэгээд одоохондоо тэрийг сонгочлоо. Би болохоор Мерсэн Нягтланбаатар бүртгэлийн аудитын чиглэлийг сонгосон байгаа. Яагаад сонгосон бэ гэхээр нэгдүгээр улс төрийн нөлөөлөлгүй, хоёрдугаарт энэ мэргэжил хянах шалгах үүрэгтэй болохоор байгууллагууд ажиллаж байгаа тохиолдолд бол хизээч эрэл хэрэгцээс гарахгүй. Тэгээд гуравдугаарт нь болохоор дэлхийн 4 том олон улсын аудитын байгууллага нь Монгол бүх салбар найдаг болохоор санхүүч мэргэжлийг сонгосон. Тэгээд өөрөө энэ санхүү эдийн засгийн чиглэлээр сонирхолтой болохоор дээрээс нь өөрийнхөө чадвартаа тулгуурлаад одоо энэ чиглэлээр сурах надад илүүтэй тохирох юм байна гэж шийдсэн байгаа. Илүүдэлтэй мэргэжлийн тоонд бол ордог. Гэхдээ тухайн боловсон хүчин өөрөө чадварлаг байх юм бол хүссэн ажлын байранд бол ажиллах боломжтой гэж ойлгож байгаа. Энэ хичээлийн жилд 40,000 гаруй сурагч 12 дугаар анги төгсөж ихтэйд сургуульд орох эсвэл ажил хөдөлмөрийн гараагаа эхлүүлэх хэсэг шийдвэрээ гаргана. 23 дугаар сургуулийн сурагч мөнх чимэг хуульч болохоор шийдэж бэлтгэж хэлжээ. Яагаад энэ мэргэжлийг сонгох болов? Би ерөнхийдөө мэргэжлээ сонгосон. Тэгээд хуулийн талаар явна гэж чиглэлээ гаргасан байгаа. Яагаад? Яагаад гэвэл ер нь аав хоёр багаас минь хуульч хүн бол хуулийн талаар сурж яв гэж хэлдэг байсан. Тэгэл давхар би нийгмийн ухааны хичээлдээ аягүй туртай. Тэгээ өөрийнхөө сонирхол дээрээ тулгуурлал ер нь шийдсэн. Бид мөнх чимэг охины аавтай уулзлаа. Охиныхоо хүсэл сонирхлыг хүндэтгэж гэр бүлэрээ ярилцаж зөвлөлтөд ийм шийдвэр гаргасан байна. Гэхдээ хөдөлмөрийн зах зээл дэх эрэлттэй ажил мэргэжил бас боловсон хүчний нийлүүлэлт зэргийг судалж үзсэн үү? Маш хамтарч одоо бас сонгохыг маш хичээдэг. Яагаад гэх юм бол хүүхдийнхаа бас юуг сонирхлыг хүүхдийнхаа одоо юу чаддаг мэддгийг бас дагж ийж тий бас сонгох гэж бодож байгаа. Гэтэ бас хаж байгаа ганц зөвлөмж өгнө л доо. За ийм мэргэжил зүгээр юм байна. Тийм мэргэжил зүгээр юм байна. Өнөөгийн нийгэмд бол ийм мэргэжил нь доо топ мэргэжил байна. Тий өнгөрсөн бол ийм байсан гэдгийг. Таны хувьд бол ингээд зөвлөгөө өгөхдөө одоо янз бүрийн судалгаа харсан одоо хөдөлмөрийн зах зээл дээр хамгийн эрэлттэй мэргэжил хамгийн боловсон хүчний илүүдэлтэй байгаа салбарч гэдэг юм үнийг судалж үзсэн. Яг тэгж яах тэр судалгаа статистик бол мэдээж харж үзээгүй. Зүгээр яг нийгмийнхаа байдлаар ингэж харж л ерөнхийдөө ярилцлаа байгаа л да. Өнөө хүртэл ихтэйд сургуульд эсэгчдийн хамгийн түгээмэл сонгосон мэргэжил нь хуульч, сэтгүүлч, эдийн засагч. Харин тухайн хүүхдийн хувьд хичээл зүтгэл, чадвар зэрэгс шалтгаалаад амжилтад хүрсэн хэсэг байхад ажлын байр олж чадаагүй, боломж гараагүй учраас худалдагч, зөөгч гэх мэт ажил хийх тохиолдол нийгэмд түгээмэл байна. Энэ чиглэлээр ажилладаг төрийн бас байгууллага сурагчдын мэргэжил сонголтод төрийн бодлогын хэмжээнд анхаарах ёстой гэж үзэж байгаа юм. Мэргэжил сонгоно гэдэг ажил бол хүн ер нь Монголын дундаж насаар тооцоход амьдралынхаа 4/1 хүүхэд байдаг. Тэр нэг 16-7 нас.
За бидний дундаж нэг 68-ны нас гэж бодоход үлдсэн 4-3-та яаж амьдрах уу гэдэг сонголтоо хийж байгаа тэр л нас гэсэн үг. Тэгэхээр дунд сургууль төгсөх гэж байгаа үеийн одоо мэрэгжил сонголт гэдэг бол зөвхөн мэрэгжил сонгож байгаа шийдвэрийн асуудал биш. Энэ бол амьдралаа сонгож байгаа шийдвэрийн асуудал гэдэг. Тийм учраас энд манай зөвхөн одоо хүүхэд өөрөө энэ дээр яаж одоо зөв шийдвэр гаргах уу гэхээс илүү эцэг эхчүүд яаж зөв зөвлөх үү, сургууль яаж зөв залах уу, за мөн одоо энэ хөдөлмөрийн салбар яаж зөв чиглүүлэх үү гэдэг энэ ажил маш чухал болж байгаа. Оюутан болсон залуустай уулзлаа. Тэдний зарим нь зүгээр л оюутан болохын тулд элсэж орсон гэсэн бол нэг хэсэг нь найзаагаа дагаад эсвэл оноо тэгж таарсан учраас гэж хариуллаа. Ярилцлага өгөхийг зөвшөөрсөн хэсэг нь ингэж хариулсан юм. Ажлын байр бэлдсэн. Тийм байр бэлэн. Яаж бэлдсэн? Тэгэл аав ээжэднэр тэгэл таньдаг хүмүүс гэл. Ажлын байр хэр болтой байна? Олцтой байх байлгүй л гэж бодож байгаа шүү дээ. Эхлээд бол нэг амар сонирхоогүй нэг манай найз сонгоо тэгээд орцсон байсан. Тэгээд дадлага мадлагт яваад тэгээд гоё санагдсан. Төгсөөд ажлын байр хэр ах шүү? Тэр талаар сайн мэдэхгүй байна. Одоо хөдөлмөрийн зах зээлийн эрэлттэй ажил мэргэжлийн судлааг авч үзье. Энэ бол хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас бидэнд өгсөн материал. Хамгийн эрэлттэй мэргэжлэр жолооч, гэхдээ энэ нь дотроо хүнд машин механизм болон барих техникээс шалтгаалаад бас дотроо олон төрөл гэж албаныхан хэлж байна. 2 жил дараалан энэ мэргэжил нэгт бичигдсэн байна. Харин дараа нь үйлчилгээний ажилтан, хамгаалагч, тоогооч, туслах ажилтан зэргээр жагсжээ. Харин залуус мэргэжил сонгохдоо дээд боловсралтай болохоор зорилт тавьж ихтэй сургуульд орж байгаа юм. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас мэдээлж байгаагаар ихтэй сургуулийнхан эсэгч авахдаа хөдөлмөрийн зах зээлтэй уялдаж чаддаггүй байдал нь буруу гэж үзэж байгаа юм. Дээд сургуулиуд ийм хөдөлмөрийн зах зээлийн эрэлтэн дээр биш. Одоо яг одоогийн байдал бол энэ дээд сургууль чинь хувийн байгууллагууд шүү дээ. Хувийн сургуулиуд шүү дээ. Юу харж ийн гэвэл зөвхөн орж ирж байгаа хүн тэрний төгсөх ажлын байрны зуурчлах муучлах нь хамаагүй. Зөвхөн нөгөө төгсдийнхөө босго оноог доошлуулж ягаад хүн аваад байгаа байхгүй юу? Орлого олох гэж шүү дээ. Тэгэд орлого олохдоо анги гоё нэрлэн шүү дээ. Сэтгүүлч зүгээр сэтгүүлч гэж нэрлэхгүй. Одоо юу гэдэг юм? Олон улсын сэтгүүл зүй. За тэгээд нэг гадаадын юу гэдэг дипломат юу гэлээ гадаадын дипломат гэнэ. Юу гэж гадаад явдлын яамд тэр төвсөн дипломат орох ер нь орон зай байгаа мó? Хаач тийм орон зай байхгүй шүү дээ. Гэтэл бол олон улсын зүгээр судлаач гэсэн юм байгаа гадаадын дипломат ямар нэгэн эрх зүйч юм уу гэж ягаад өгчхөр зэр нөгөөдүүр нь ингээд тэрэнд нь ингээд юугаад ороод ирчихэж байгаа байхгүй юу. Энэ бол ихтэй сургуулиуд эсэгч авахдаа бас хөдөлмөрийн зах зээлтэйгээ уялдах шаардлага бас байгаад байна тий. Бидний нөгөө яриад идэг мундаг уул уурхаагаар төгсвөл бүгдээрээ ажилтай болчихно гэж яриад идэг юм чим бас үгүй маа гэдэг нь нэгдүгээрт энэ юугаарч батлагдж байна. Хоёрдугаарт одоо энэ дотор уул уурхай салбарын одоо тийм юу гэдэг ярилт ерөөсөө байхгүй байх шүү дээ. Хоёр өөр сургуулийн тус бүр нэг бүлийн нийт 63 сурагчаас ямар мэргэжлэр сонгосон талаарх судалгааг авч үзье. Тэдний 26 нь эдийн засаг, 8 нь нэмж, 8 нь хуульчлах зорилт тавьжээ. Харин бусд нь сэтгэл зүйч, барилгын инженер, уул уурхай гэх мэт мэргэжлийг сонгосон байна. Хүүхэд бүрийн оюун ухаан, бие махбод харилцаа адилгүй. Харин түүн дээр нь тулгуурлаад аль салбарт амжилт гаргаж чадахыг судалгаан дээр үндэслэн тогтоодог байгууллагын ажилтнтай уулзлаа. Тэд сурагчдад мэргэжлээ сонгоход сэтгэл зүйн түшиглэж дараах үйлчлэгийг үзүүлдэг байна. Дэлхийн 80 гаруй орнд хэрэглэгдэж байгаа ийм олон улсын сэтгэл зүйн сорил ашиглаад хувь хүний зан чанар, авьяас чадвар тэрийг тодорхойлоод ямар ажил мэргэжил тохирох хүн бэ гэдгийг тодорхойлдог. За энд маань ахлагангийн хүүхдүүд мэргэжил сонгохоос өмнө бас манай үйлчлэгийг авдаг. Аав ээжтэйгээ хамт ирээ зөвлөгөө авдаг. За бид нар бас ажил хайж байгаа хүмүүст өөрийнхөө яг хамгийн сайн тохирох чиглэлийг нь олоод тухайн яг тохирох ажилтнанд зуучлах ажлыг хийж байгаа. Аав ээжүүд бол одоо хүүхдээ хизээч муу явуулъя гэж боддгоо. Харин аав ээжүүдийн маань одоо бүхэл одоо идэвхтэй байгаа цаг хөдөлмөрөөр хүч үлсээ зарцуулж олж байгаа тэр мөнгө төгрөгн хүүхдээ тэр зарцуулж байгаа хөрөнгө оруулалт нь одоо үр дүнтэй байх нь ганцхан нэг айлын асуудал биш, улс орны асуудал учраас бид нэр энэ дээр бол маш их ач холбогдол өгж ажиллаж байгаа.